Хойд хуршид зорчсон тэмдэглэх эхний хэсгийг бид Оршин холбооны улсын Улав дотоос бэлтгэсэн билээ. Харин энэ удаагийнхаа нэвтрүүлгийг яг эндээс бол 7000 км холдоорших өөр нэгэн Монгол туурхтнуудын нутаг Оршин холбооны улсын Халимын улсын нийслэлээс үзүүлж байна. Энд бидний хусан ой биш, харин их талын дунд орших Элстэй хотын цас шуурсан гудамж огтаамлаа. Элстэй хот. Заримдаа харахад яг л манай дарахны Хэйтэ хороолын хажуугаар явж байгаа юм шиг санагдана. Байшин барилгын тэр нь ерөнхийдөө зөвлөлт толгойд ус гэж байх үед бий болсон олон арван хотуудын нэг. Энд нийтдээ 110 мянган хүн оршин суув. Халимгийн нийт хүн ам нь 300 гаруй мянган бөгөөд тэдний 160 мянган халимаг, 100 гаруй мянган орсууд, үлдсэн хувийг нь даргийн чечен, турк, украин зэрэг үндэстнүүд эзэлдэг ажээ. Оршин холбооны улсын зүүн өмнөд хэсэгт орж халимгуудын түүх эмгэнэлтэй бас эрэлхэг баатарлаг үүсийн тодтолтой. Тэртийх 17-р зуунд Монголын баруун хязгаараас гарсан ойрдуудын их хаяг энэ нутагт ирж төгссөн байдаг. Нүүдэлчдийн энэ улсыг түүхэнд Жангарын хаан тус хэмээн нэрлэж байсан бөгөөд орчин үеийн халимг улс тэдний үр үндэсний юм. 1698 онд буюу Аюг хааныг ирэх барьж байх үед ижилмөрний халимгууд тэднээс тасарч бие даасан халимгийн хаан тусыг бий болгожээ. Үүний дараа буюу Аюг ханыг насварсны дараа халимгийн хаан тус Оросын харьяанд багтсан түүх эхэлжээ. Сталин хилэнгдүүлэлтэд халимгууд хамгийн хүнд зовлог туулсан. Таварын вагонд очисан халимгуудыг Сибирийн хамгийн хүүтэн бөглөө суйрангууд тараан цөлжээ. Тэднээс амд мэнд үлдсэн хүмүүс нь бүр 50-аад оны сүүлчэр их нутагтаа иргэн ирж суурсан байдаг. Энэ аймшиг төвөл явдлыг мөнгөлөн үлдээсэн хөшөөд урсгалыг харахад сэтгэл эмзэглэмээр. Алдарт баримлж Эрнст Низвестний энэ сүрлэг хөшөөг босгосон юм байна. Халимт ажилласан богино хугацаанд бидэнтэй уулзсан халим хүмүүсийн дунд эцэг их хамаатан садан нь энэ хилэнгдэлтэд өртөөгүй хүн байхгүй юм билээ. Гэхдээ тэд их хилэнгдүүлэлтийг даван туулж их нутагтаа ирж шинэ үеийн түүхээ эхэлж чадсанараа бахархдаг. Зэрэглээ намайг алсад дуудаж, цингэг салхиар би зээж дүүрэн амсгалав. Халимгийнхаа эрэлхэг түүхээр бид бахархан, хинт ч үгүй баатарлаг намтраа бид бичнэ. Халимгтай нэрд гарч яваа залуу дуучин ингэ дуулж байна. Осталось нас мало всех давних веков, но мы никогда не боялись врагов. Мы этим гордимся и этим сильны, калмыки и вольной родные сыны. Элстэд үйл ажиллагаа явуулдаг телевизээр очисон маань энд хийсэн бидний анхны уулзалт байлаа. Телевизийнх нь л болсон хойно Монголын үндэсний олон нийтийн телевизийн ирж байна гэсэн сургаар бидний орж ирэхдээ зураг авч эхэлсэн. Уулзаж танилцаж ярилцсаны дараа л бид нэг байшин дотор хоёр тустай телевиз байгааг ойлголоо. Эхнийх нь бол Бүх Оросын радио телевизийн компани Харьяа телевиз юм байна.
Тэд бидний мэдээр Оросын Россия суугаар өөрсдийн бэлтгэсэн мэдээллийн хөтөлбөрөөр Орос халим хэл дээр тодорхой цагт явуулдаг юм байна. Бадма Харлуева гэдэг энэ ахмад сэтгүүлч энтхий ерөнхий редактор. Өмнө нь тусдаа суугаар цөөнгүү цагийн нэвтрүүлгийг бэлтгэн цацдаг байсан бол өнөөдөр өдөр тутмын мэдээллийн хөтөлбөрөөр зөвхөн Россия суугаар өгдөг усны ололттой дутагдaltaй талын тухай тэр тодорхой бодлоо хэлэлцгүйгээр сэтгүүлч хүний овчин зангаар айтайхан болтчих нь үлээ. Энэ үеийн дотор байрлах 2 дахь телевиз бол Халимгийн теле радио компани гэдэг албан ёсны нэртэй улсын байгууллага. Мөн л өдөрт 90 минутын мэдээллийн хөтөлбөр зарим нэвтрүүлгийг бэлтгэдэг. Гэхдээ тэдгээр нь мөн л та бидний сайн мэдэх Оросын Рен ТВ суугаар тодорхой цагуудад хүрдэг юм байна. Энэ телевизийн эзэслэгчүүд Хамдаан гэдэг нэрээр нь сайн мэддэг гэнэ. Хамдаан гэдэг нь халимгаар хамттай гэсэн үг. Та бүхэн халим хэл дээрх нэвтрүүлгээ илүү төлхөө бэлтгэхийг эрмэлздэг үү? Передача на калмыцком языке, да? Вообще в Калмыкии ер нь бол өнөөдөр халим хэл дээр нэвтрүүлэг бэлтгэх нь амаргүй. Бид үүний чухлыг, зайлшгүй хэрэгтэйг сайн ойлгодог. Учир нь энэ бол бидний өв соёл, түүх, уламжлал. Ерөөсөө бидний бүх үнэтэй зүйл гэсэн үг. Харамсалтай нь хүн амын маань дийлэнх хэсэг нь халим хэл дээр мэдхгүй байна. Энэ бидний өмнөх үе. 1943 онд Сибирь цөлөгдөж, 50-аад оны сүүлчээр иргэн ирсэнтэй холбоотой. Нөгөө тэгвэр бид Оросд амьдарч байна. Манайх бол олон үндэстний улс. Гэхдээ бид өөрсдийнхэн өвөрмөц өв соёлоо хадгалж чадсан. Уусгаж алдаагүй. Танад одоохондоо арилжааны телевиз бий болоогүй юм байна. Ер нь засгийн газрын телевиз байх ямар вэ? Хэцүү юу? Телевизийн юм правительство. Есть трудности. Если вы имеете в виду о том, что мы лоббируем. Тайна султанда бидний тодорхой элит хэсгээс их ашгийн хамгаалагч шаардлага гардаггүй гэсэн санааг багтааж байгаа бол би үгүй гэж хэлнэ. Бидний шууд удирдлага бол халимгийн соёл шинжлэх ухааны юм. Засгийн газрын зүгээс бидэнд үүнийг ингэж хий гэсэн заавар өгдөггүй. Манай сэтгүүлчид өөрсдийн дүгнэлтэнд зоригтой хийж чаддаг бөгөөд засгийн газар төрийн тэргүүн ардын хурлч үүнд тайван ханддаг шүү. Нэг үгээр хэлэх юм бол засгийн газрын шууд удирдлагаар ажилладаг гэж хэлж болдог. Гэхдээ бид тэднээс санхүүжтгэлтэй. Отстранённо от правительства. Хотя, конечно же, мы финансируемся из правительства. Яг үнийг хэлэхэд манай сургуульч хэсэг хаа байсаа халимгт очичоод телевизийн байранд ажиллаж байхдаа таньж мэдхгүй газар хүмүүсийн дунд байгаагаа өндөө мэдрээгүй. Хажуугаар дараагийн мэдээгээ бэлтгэх залуу сэтгүүлчд гүйж, найруулагчт нь монтажаа хийж, студид бичлэг үргэлжлэнэ. Тэд хоорондоо орсоор л ярина. Манай зурглаач дандаа л монгол охтууд хоорондоо орсоор яриад байгаа юм шиг санагдаад байх юма гэж шивнснэр бид тэрүүхэндээ бөө инээдэн болж байна. Харин халим хэл дээр уншихаар бэлтгэсэн текстийг нь уншихад ойлгомжтой юм билээ. Нөгөө талаас тэд Монголын тухай Монголын телевизүүдийн тухай тун бага ойлголттой. Өнөөдөр манай бараг 20 шахан телевиз ажилладаг гэж хэлсэн байна. Тэднийг ёстой л гайхаж мэлрүүлсэн. Халимт ирсэн сэтгүүлчдийн заавал очих ёстой газрын нэг бол манай Алтан сүм шүү гэж сэтгүүлч нүхтийн хэлснээр бидний дараагийн сурвалжлах ажил тэдний өөрсдийнх нь нэрлэлдгээр хуруул химээх хийдэд үргэлжлэлтэй. Энэ сурвалжлах ажлаар очихос өмнө надаас хэн нэгэн халимгууд чухам юугаараа хамгийн их бахархдаг вэ гэж асуусан бол надад хэлчих тодорхой хариулт байхгүйсэн. Харин одоо бол надад хариулт байна. Тэд Европт хамгийн том тооцогдох буддийн сүмээрээ багтдаг юм байна. Баруун хойд талд нь үнэн алдартны, зүүн өмнөд талд нь лалын шашинтай ард түмэн амьдардаг газар зүүн байрлал нь тэднийг бурхны шашнаа дээдлэн хөгжүүлэхэд саад болсонгүй. Бурхан багшаа Алтан сүмийг бүх ард түмнийхээ хандив нэмэр босгосон гэдэг. Энд орж ирэхдээ заавал гутлаа тайлах ёстой бөгөөд эмгтээчүүд нь өмдөртөө ордог юм байна. Хэрвээ эмгтээ хүн нэгэнд өмдөртөө ирсэн бол гадуур нь сүмд байж байх даавуугаар ороож болдог юм байна. Бидний очих өдөр хийд цагаан сарын өмнөх ном уншлахууд ихсэн байлаа. Хидийхэнтэй урьчилж ярьсан болохоор бидний зураг авч сурвалжлах хийхэд дуртай яж хөшөрсөн. Энд янз бүрийн насны хүмүүс ирдэг юм байна. Уншлах дууснаа дараа тэдний зарим нь бидэн дээр ирж хаанаас яваагүй сонирхож Монголоос гэхэд ихэд баярлаж өөртөө очиж байснаа ярьж бас мэнчилгээ дэвшүүлж байсан.
Вот мы сейчас находимся в молельном зале. Дитото, бурхан бакшин алтан сумын ном уншилгын танхимд бай. Энэ сүм бол жинхэнэ утгаараа хадимгийн бүх ард түмнийг хамарсан бүтээн байгуулалт юм. Хүн бүхэн үүнд гар бие оролцсон. Үүний гол шалтгаан нь манай ард түмний уламжлалт шашин болох буддизмыг дахин сэргийн хөгжүүлэх чин хүсэл байсан юм. Өнөөдөр алтан сүм бол Европын хамгийн том буддийн сүм. Энэ 11 метр өндөр алтагдсан бурхан байдаг. Энэ гайхамшигт бүтээлийг үзэхээр олон мянган жуулч биднийг зорж ирдэг. Түүнчлэн халимгийн олон зал ус энэтхэг улсад бурхны номд суралцаад эргэн ирж энэ хийдтэн ирж ажилдаг болоод 15 жил болж байна. Калмыцких юношей обучаются в Индии, которые уже на протяжении 15 лет обучались и уже приезжают сюда, здесь работают в нашем храме. Сүм хажуудаа номын самтай гадна дотны төлөөлөгчтэй уулзах төхөлөг өрөө хэвлэлийн болоод эрдэм шинжилгээний баг хурлуудыг зохион байгуулж болох танхимуудтай юм. Тэрч бүхэл далай ламд болон халимг улсын төрийн тэргүүн Илүмжинүүд зориулсан тусгай өрөөнүүд байна. Тэд далай ламын эрхийг хүлээж өрөөг нь өдөр бүр цэвэрлэж байнгын бэлэн байлгадаг гинэ. Ямар ч үсэн бурхан багшаа алтан сүм бол өнөөдөр Илстэй хотын хамгийн хүл хөдлөнтэй газар юм байна. Хөгшин залуугүй ирж сэтгэл юугаа ариусгаж, өргөл өргөж буян хийдэг ариун дагшин энхийд бол халимгчуудын өв соёл өндөстүүхэ үе дамжин авч явах гэсэн чин хүслийн том илэрхийлэл яа харахгүй муу юм байна гэж бодогдсон. Илстэй хотод бидний уулзсан нэгэн эрхэм бол халимгийн өв соёлыг хамгаалж хөгжүүлэхийн төлөө явдаг нэгэн. Түүний үзэгчд маань зүсээр нь сайн мэдэхгүй ч дуугаар нь таних бах. Энэ бол халимгийн алдарт туурч цагаан зам. Би та бүхэнтэй халимг улсын Илстэй хотоос мэдлж байна. Илстэй хот дотор бид нар хамдаан гэдэг халимгийн хэлдэр нэвтрүүлгээ бэлдэхдээ телевизийн студиэс та бүхэндээ мэдлж байна. Гэхдээ энэ студиэд бид нар зөвхөн ямар нэгэн нэвтрүүлгийг эхлэх гэж ирсэнгүү энэ телевизэд ажилладаг хүмүүсийн тусламжтайгаар энэ телевизийн хамт олонний биднийг одоо халуун дотон хүлээж авсны үр дүнд бид нар энэ студиэд нь халимг улсын ерөнхийлөгчийн зөвлөх одоо туйлч цагаан хаалгыг үзэгч олонтойгоо уулзах гэж байна. Тэгэхээр манай сэтгүүлч яг өөрт чинь энэ захиаг алдарч туулж цагаан хаалга тань аа гэж өгсөн. Тэгэхээр бид нар бол таны нэг дуу гэх сайн мэдэн монголчууд. Тэгээ цагаан зам гэж нэрлээд байсан гэтэл ёолгүй цагаан хаалга гэж бичсэн байдаг. Энэ ямар үчилтэй юм бэ? Цагаан хаалга гэж одоо халимгаар цагаан хаалга гэдэг. Аа тэгэл бол одоо монгол хаалга зам гэсэн нэг утгатайг болж байна. Аа. Тэгээд цагаан хаалга гэсэн монголд бол цагааны үйдэн гэж тайлж мэдэд байдаг учраас тэгээд цагаан монгол цагаан зам болоод халимтан цагаан хаалга болоод. Би одоо хурцрээд халимгийн телевизийн зүгээр Монгол өөрийнхөө халимг хэл дээр явуулж байгаа юуг одоо хөдөлтийн тэрэг сонсохтой нэлийн хүч тавьж ойлгож ирсэн тантай бол их шууд ойлгогдчихжээ штэ. Тэн дотор их тийм ховор нандин Монгол өгс гэсэн явж байгаа шиг байна. Ер нь өнөөдөр залуучууд хэр хилээ мэдчих ах шиг байна. Одоо л баслан заяаж заяасан халимгууд зарим нь ялх удаа дийлэгдээд зарим нь хуурс гэлэнд ороод тэгээд тэдний хуурнд бол халаа басла удаа аав ээж амарцшгүй энэ зам атшгүй тийм басла заяатулс байдаг. Тэгээд тэдний бол халаа бас ягаад удаа кескэний хуурс гэлдээ зарим нь ялх халим гэлдээ тэгээд явна л бид. Тэгэхээр энэ тал дээр нэлээд том тодорхой бодлого ч гэдэг юм уу зоригтой нэлээд тийм бодлоготой юм хийх хэрэгтэй юм шиг санагдчихээн тийм ээ. Тэгээд басла удаа энэ Орсын одоо илмэд, орсын хормад багтчих. Тэгэд бас дээрээс орс олохоо биднийг олохоо орс хэлд оруулмар байдаг. Тэгэд халимгийн хооронд орс хэлд уусын бас дэмждэг. Тэгэд над дэдлгэмж би олохоо бидний олохоо аав ээжэн аав язанга хадгалмар байдаг. Тэгэд бас дундан бас шар боруулаад л байна. За ингэж ямар ч хэлсэн хэдийгээр нэвтрүүлэг маань цагаан сарын дараа манай Монголын үзэгчдэд хүрэх боловч таныг одоо сайн мэддэг Монголын үзэгчдэд бас цагаан сарын юм мэдчилгээнд чи шинэ хуйчраагүй юм шүү дээ. Мэдчилгээ хүргээд бас айдугаа өргөсэй гэж нэвтрүүлгийнхаа ярилцлагын төгсгөл төсөй. Тэгэд одоо монголчууд байсан одоо Монголд амьдарч явах манай найз нөхөд төрөл садн одоо яг одоо дээр энэ одоо махан тасарсан махан эсэрсэн цусан гэж хэлдэг. Нэг түүхтэй, нэг соёлтой, нэг дуутай. Тэгэл одоо энэ өвлийн зудаас сайн сайхан одоо туу бүрэн толгой мэнд гарч цөөхөн амарын зөвдөл мал орно. Одоо энэ өвлийн зудаас гарч
Сашин сайын сайхын амдар жуда амар жиғыр жоғығы олын дейдіз. Алдыр бог жаңғыр, әрл жевай жоғытыға кеш. Бе асу жан, а. Сөгер нег, мана нег, дуыл жасын нег, нег дуы не тасырған нег лав чон гэдэг үгийг нилээ олон удаа сонс. Ямар утгатай юу нэ тоо. Одоо энэ Германийн дэнэ өмн. Манай нутгад манай үгт 18 дөхөн муухна цагаан гэж нэрдэг үг юм яасан. Тэгээд тийм шамдга жилдэ чирэг энэ чон ангна дэвдэг тийм нэг үг юм яасан. За анча. Тэгээд анча тэгээд Энэ Волгоград гэж одоо ахш гэж ханимгар хэлдэг. Тэгээд ахшын орос мөдөрөө тэр чонын адаансан чонын ярсын хүлчээвдэг. Тэгээд нэг удаа тэр баахан одоо залунаста окон нэг бас нэг чоныг ангнад авч ирээд арзын явчаад тэлчихсэн. Тэгээд энтгэн охо тэр нэг хуэр бэлтэр гэрээ тэр арсын эргэд үүлэд байсан юм гэж. Тэгээд тэр юм үзээд сэжээд тэр оконы тийм удаа шамдгач хэлдэг. Хурд нь олуу шин тийм нэ. Тэр хоёр бэлтрэгт санаас ба тэр удаа гент гэж очоод сэжээ тэгээд өвчн ирээд тэр нас барсан юм болж байна. Түүний тухай тэгээд нэг юм яг энэ домбраар яг нэг дум байдаг. Энэ тэгтээ баг тийм домг шиг. Тэгээд тэр эдэг чадлагаа тэгээд нас барсан. Яагаад тэр хоёр бэлтрэгийн дунд Екин ялчихсан одоо гихөөдөө тэр. Юг арга жахаа мэдлгэн залуу болсон учраас. Тэгээд түндэн олгоод ясана зовоод одоо бас сэжэд гэж ярьдээ. Сэжэд тэгэл гэвнэт яд одоо тэр бас түүкэн дүнэ одоо түүкэн. Юмнэг айнта. Төлчтөр Монгол халимгийн соёлын хамтын ажиллагаа Хөөмөд төс сонирхдаг халимг залуусыг сурах асуудлаас эхлээд энэ жил хаа хаанаа зод турхантай амргуу жилийн үдэж байгаа тухай гэдэл олон зүйлийг ярьж амжсан. Тэрээр удахгүй өөр Монгол тоглолтоо Монголын урлагийн хантай хамтарч ихэр зорж байгаа бас дуулгасан. Энэ үйлчлэлийн дараа тэрээр хөдөө явах гэж байсан учраас бид ч дараагийнхан сурвалжлагын баатруудтай уулзахаар ярьсан.
Бид Элистэй хотын төвд байрлах нэгэн агентлаг зочилсон нь Аран зэл нэртэй зар сурталчилгааны үйл ажиллагаа эрхэлдэг Багхан компани. Тэд энэ чиглэлд ажил хийж байгаа анхны байгууллага юм байна. Энэхийн залуус цөм Москва, Санкт-Петербург зэрэг томоохон хотуудын телевизэд ажиллаж байсан бөгөөд өөрсдийнх нь сэтгэл зүрхээр нэгдэж төрсөн нутгийнхаа төлөө шин тутам ихэлсэн бизнесээ зориулахар шийдсэн гэж байсан. Тэдний хийж амжаад байгаа гол ажил бол Халимг улсын Орсын харьяанд нэгдсэний 400 жилийн ойд зориулж хийсэн түүхийн сэдэвт хөвгөлтийн кино. Одоо тэд өөрсдийнхөө өмнө нэгэн том зорилго тавьсан бөгөөд энэ нь жангрын түүхээр хийх хөвгөлтийн кино юм байна. Жангрын утга учир ерөнхий философийг залуус хэр ойлгодог гэж өөр боддог вэ? Я думаю, что через мультфильм легче передастся, ну, передаётся как бы. Хүүхэлдийн кино үүнийг ойлгуулахад илүү төвхөнтэй байх. Өнөөдөр залуучууд бага уншиж байна. Харин энэ хэлбэр бол түүхэн тетэнд ойлгуулах хамгийн дөд зам юм. Просто это общая тенденция сейчас вот с развитием технологий и с компьютеризацией. Компьютер технологийн хөгжилтэй уялдаад залуу үе бага уншдаг болсон нь үнэн л дээ. Тэд ихэнх цагаан DVD үзэх, компьютер тоглоход зарцуулдаг. Ийм учраас бид хийж байгаа ажлаа их чухал тооцож байгаа юм. Жишээ нь энэ жил фашизмыг ялсны түүхтэд 65 жилийн ой болно. Түүхэн бид бардаж болохгүй. Гэтэл Оросын өсвөр үеийнхэн дэлхийн 2-р дайныг зөвхөн Холливуд тийсэн киногоор мэддэг болчихвол яах вэ? Хадимгийн түүхийн тухай 5 анги кино хийж, олон том төрөсний дараа бидний цэцэрлэг сургуулиуд өрдөг болсон. Анх нэг цэцэрлэг дээр очиод бид их гайхаж үлээ. Дөнгөж 3-4 хүн настай мөртлөө бидний киногоор өгчүү мэдээллийг томчуудаас хамаагүй илүү хүлээлт авч байгаа нь харагдсан л да. 4 годика. И вот дети усваивают эту информацию гораздо охотнее. Монголын телевизэнд ажиллаа танилцуулж, юу хийж чадхаа, бас юу хийхээр зорж яваагаа яриад байгаа энэ залуус юм бас нэг хүсэл бол энэ чиглэлийн үйл ажиллагаа эрхэлдэг Монголын байгууллагуудтай хэлхээ холбоо тогтоох гэсэн эрмэлзэл. Үүх төх, үүсэл гарал нэгтэй бидэнд хамтарч хөгжих боломж олон байгаа. Үүнийг харин залуус үнэн сэтгэлээсээ хүсчээр хэрэгжүүлж чадах үү? Бид Халимгийн нийслэлийн нэгэн бахархал болсон City Chase буюу Шатрын хотгонд хоёр холсон юм. Энэ хотгоны 1998 онд дэлхийн шатрын олимпик зориулан бүтээн босгочээ. Шатрын хотгоны гол байрыг бараг л музей гэмээр. Тухайн үедээ шатарт дуртай хүмүүсийн хүл дарагдаж анхаарлыг нь өөртөө татаж байж. Ил хөлхөн гэмээр энэ хотгонд Монгол улсаас энд суух ерөнхий консулын газар байрлана. Биднийг очих үеэр консул байсангүй. Харин консулт өөрийн санаачлагаар тусалдаг Абиев гэдэг халимг залуу биднийг ёстой ахトゥугийн ирсэн юм шиг хүлээж авсан. Бид түүний болоо телевизэн сэтгүүлчдийн дэмжлэгтэйгээ сонирхолтой хүмүүстэйгээ уулзж ярилцсан. Тэдний нэг бол Санжиева Татьяна гэдэг эмэгтэй. Я хотела найти своего брата. Би өөрийнхөө ахыг хайж байгаа юм. Тэр Монголд Улаанбаатар хотод амьдарч байгаа. Би түүнтэй Москвад 1998 онд гүмд огт санамсаргүй таарлцсан юм. Тэнд дугуйтай цүнх зарж байлаа л да. Тэгтэл нэг Аз царайтай хүн над руу ойртож ирээд монголоор ярьж эхэлсэн. Би өөдөөс нь оросоор ярьлаа. Тэр надаас чи хаанаас ирсэн юм бэ гэж асуухад нь Халимгаас гэсэн чинь оо тэнд чинь миний өвөө амьдардаг юм шттэ. Түүнийг Ямбаев Мацаг Талхиевич гэдэг гэлээ. Тэгтэн би тэр чинь миний өвөө шүү дээ гэсэн. Тэгээд л бид тэрвэрлдээд л уйрлаад л ичингийн бас нэг хүн байсан санагдана. Тэгээд тэр өөригөө Германд ажиллаж байгаад гэртээ арихаар явж байна гэсэн. Түүний нэрийг Нэргүү гэдэг. Дараа нь түүнээс надад захиа ирсэн. Сайн байна уу Таня? Би Улаанбаатартай ирлээ. 1-р сарын 11-нд чамд захиа ирсэн. Түүнийг авсан уу? Манай энэ цагаагаар сайхан байна. Би чамаас хариу хүлээсэн боловч аваагүй болохоор 2-р захиагаа бичиж байна. Та бүхэн сайн сууж байна уу? Та нартаа Мартин намны баярын мэнд хүргэе. Хариу хүлээе, заавал бичээрэй Нэргүү. Татьянагийн өвөө болох Мацаг Танхиевич Ямбаев гэдэг хүн бол Халимгийн түүхэнд нэрээ үлдээсэн цэргийн дарга юм байна. Тэрээр иргэний болоод эх орны дайнд гарамгай гавья байгуулж өдгөө түүний нэрээр нэрлсэн гудамж Элистад байдаг гэв. Харин хувь зайны ямар тохиолдолд Монгол эмэгтэйтэй гэр бүл болж явсан түүний үр сад болох Нэргүү хэмээх хүн одоо чухам хаана яваг бид мэдэхгүй. Ямар ч байсан түүнтэй өвөө нэгтэй гэх Халимг эмэгтэй хэзээ нэгэн цагт 10 гаруй жил ирж хүлээж байгаа ахтайгаа учран золгосон байлээ.
Хоёр өдрийн турш нүүр нүдгүй цас шуурч байсан тэнгэр яг биднийг явах өмнөхөн гинтхэн онгойж өвлийн гимээргүй гэрэлтэй нар ээж эхэлсэн. Элстэчүүд ч дандаа ийм байсан мэт гудамжаараа тайван алхаж цэцэрлэг түүхтүүд хашралтан гулсна. Энд уулзаж танилцсан хүн бүхэн Монголын тухай хамгийн сайн сайхныг сонсхийг хүсэж байсан бидний сэтгэлийг хөдөлгөж байла. Тэдний хувьд Монгол улс хөгжин дэвжиж, суу алдрын дуурсаж явах нь тэдэнд онцгой хэрэгтэй юм шиг санагдсан. Ямар ч үсэн түүхийн түмэн нугчаанд нүүдс суудлын их замд хил хязгаарын наан цан гарсан ч бид нэг гарал үүсэлтэй нэг өв уламжлалтай. Өнгөрснийг мартаж болохгүйтэй адил эрэх өдрүүдэд ч бид хамт байж бие биедээ дэм болж явах ёстой үзээ. Халимгууд болохоор ингээд монголчуудаа адилхан ингээд нэг цус нэг мах гэж хэлдгийг. Тэгэл одоо ингээд утгагүй цагаан сар болгож байгаа юм чи цагаан сарын халимг ч гэсэн бас ингээд баяр тэмдэглэдэг. Тэгэл одоо ингээд өөрийнхөө өмнөөс манай халимгийн төм арт төмний өмнөөс гээ манай халимгийн телевизийн ажилтнгийнхас ажилтнгийн өмнөөс ингээд бүгдээрд ингээд танаард ингээд цагаан сарын мэнд дэвшүүлье гэж. Тэгээд энэ жилдээ ирэх жилдээ бүгдээрээ сайн сайхан мэнд амьд байх бол тухай. Всем передаю привет всем школьникам. Монголын бүх сурагчдад халуун мэнд төргий. Сайн сурцгаагаарай. Манайд зочлон ирээрэй. Үргэлж баяртай байх болно. Нэвтрүүлгийнхаа төгсгөлд бидний ажилд гүн тусалцаа үзүүлсэн баяртай Аби хоёртаа халуун талархлаа дамжуулъя. Тэд тус тусдаа өөр өөрийн ажилтаж бидний хувьд манай сурагч хэсгийн гишүүд үссэн юм.